За, what's up, what's up, what's up, сүртэй эхэлдэг те. За, ингээ манай юуны Profit Minister Hub-ын автомат сигналын системийн юу сигналын дагуу оролт хийсэн. За, тэгээд эхний оролтын level дээрээс ерөнхийдөө оролтуудыг хийж оролт хийсэн. За, тэгэхээр level 2 доод тал нь pending order-тай, level 3 доороо бас pending order-тай гэдэг иймэрхүү оролтуудыг хийж байна. За, нэгдүгээр level ээс хэрвээ баталгаажаад явчих юм бол, яваад эхлэх юм бол тэрэн дээр нэлээд түлхүү оролтуудыг хийн. За, энэ minor буюу 1 минутын minor ыг дээшээ эвдсэн байгаа учраас нэмэлтүүдийг хийж байна. За, ингээд энэ нөгөө Volt 50-ын юу н lot нь хамгийн багадаа 4 литр ордог. Тэгээд тийм учраас балансандаа тааруулаад ингээд 100 lot уудаар өрж байна. За, үр дүн явсан. За, нийтдээ нэг 160 орчим pips явж байна. Ингээд хаалаа. За, нэг 3 орчим.